Ерөнхий ивээн тэтгэгч, сайн сайхныг дэмжигч Алтай Construction. Амжилтын тулгуур төрийн бус байгууллага, Монголын үндэсний телевизийн хамтын бүтээл, Миний амьдрал, цуврал нэвтрүүлэг. Намайг Даваадурчин Гантлаг гэдэг. 1983 онд төрсэн. Одоо 33 настай. За Эрдэнэ хотын анхны илгээлтийн эзэдийн үр садна. Одоо ингээд Эрдэнэ төлөвлөлтөөр сайхан ажиллаж амьдраад ингээд явж байгаа тийм залуучуудын нэг. Ахмад үеийн амьдрал гэхийг бол бас айгүй гоё ингээд хараад хэлчихэд байгаа байхгүй. Яг тэд нар бол 50 60 настайд амьдрал гэж юу вэ гэдээ хүмүүс асуугаар яг тийм юм аа гэж хэлж байгаа. Яг одоо ингээд 35-аас 40 нас юм уу 30-аас 40 насны залуучууд болохоор амьдрал гэж юу юм бэ гэхээр маа нэг залуучууд гэж хариулаад. Амьдрал бол айгүй гоё шүү дээ. Маш гоё амттай. Маш гоё чихэрлэг. Нэг тийм айгүй гоё зүйл. Ингэж хариулаад байдаг. Надад бол амьдрал бол ерөөсөө л асар том тийм аргашаа гарахаар амьдрал ингээ явж байгаа аргашаа гарахаар сургамж, урагшаа бол талбар тэгж л байна. Ер нь тэгээд нөгөө хүүхдүүд юу яадаг штэ. Багасаа ингээл нөө би тийм болно, би цагтаа болно, жолооч болно. Миний үед болохоор аав маань яг энэ үйлдвэрт ажиллаж байсан. Тэгээд жолооч байсан болохоор яг ингээл нөгөө цайны цагаараа машинтайгаа орж ирээд байрныхан гадаа машинаа тавиал орж ирэнгүүт балкон дээрээс хараад ер нь дандаа тэгж айгүй их нөгөө жолооч нар ирж машинтайгаа ирдэг байсан. Тэгээд тэр үеийг хараад ер нь за ер нь жолооч болно доо гэл. Тийм ер нь тэр үедээ л яг тийм мөрөөдөлтэй л хүүхэд байсан л да. Манай аав чинь жолооч тэгээд үйлдвэр рүү явна, үйлдвэрийн нөгөө захиалгаар ийш тийшээ явдаг, юм хөргөж өгдөг. Тэгээ нэг кабин дотор нэг кабины одоо бор гэдэг шиг л тийм кабины л хүүхдэл. Эцгээс би ч одоо хоёулахна дүүтэйгээ нэг охин дүүтэй. Тэгээ тэр үед бол одоо 3 дугаар анги ингээ сайхан тоглож хөрөөл нэлээ одоо тэр үедээ л бас чинэлэг айлын боломжийн л айлын тийм үг тэгээд тоглож хөрөөл ингээл явж исэн. Одоо гинтийн нэг явдал болсон. 1993 онд нэг өдөр байжсан чинь аав ээж хоёр маань орж ирээ. За та хоёр урд бацаагаахынд очиод онцгоо. Миний хоёр хүү тийш очиж онцох. Аав ээж хоёр ингээс өмнө явчих өрөөд гэдэг. Хот руу гараа явсан байхгүй цагаан сарын одоо нөгөө одоо бол манай цагаан сарын бэлтгэл шүү дээ. Бэлтгэлийн ажил хийх. Тэгэл гараа явсан шөндөө үүрээр гэх юм уу яг унтжсэн чинь автын осол боллоо. Ийм автын осол боллоо. Тэгээд осолд орсон байна. Гэртээ очие гэд. Тэгээд дүү бит хоёрыг дагуулад гэрт очисон. Тэгэл дүүтэйг хоёулаа өмчөрсөн. Тэгээд тэрнээс хойш чинь инэрл төвд удаагүй л дээ. Нэг 14 хоног байсан уу. Тэгэл очичоол эргээд шууд манай аавын хамгийн баг дүү цээ иргэсэн гэд ганц зэрэг гэд хоёр хүн. Тэр хоёр нь шууд бит хоёр авнаа. Ахын хүүхдээ бит хоёр өрснө өсгөн. Хүн болгож чадна. Тэгэл ах эгч хоёр маань авсан. Аав ээжийг маань орлсон. Нөгөө буруу зүйл хийн штэ. Худлаа ярина, хичээл таслана, муу хүүхдүүдтэй нийлнэ те. Яг тэр болгонд нөгөө ах эгч хоёр маань заац сурах гал чи хинглээ, чи тэглээ, жоохон дургуурл няслаад аавна. Тэгээ яг тэр үед л хүүхд боддол юм бэл. Яг амьд айлд амьдарч юм да. Хэвээ ингэж амьдарснаас инэрл төвлөө явах байсан ингээл. Тийм их хүүхдийн нэг тийм бодол бол байдаг л байсан. Гэтэл одоо тэр нөгөө заац сургасан, зодож ансан, өвөлдгөл байсан тэр үе маань одоо ингэж айгуу сайхан зөв хүмүүжил, зөв юмыг юм руу дагуулж явсан. Орж орж цогтойшгүй гараад өөр босгоо зүгээр шидээд аа та. Найзууд ингэ айгүй их ярьдаг гэсэн тэквондогийн секс, боксing сексэнд явдаг гэл. Тэгээ маа тэр багш тийш яваад тэр тэмцээнд ороод тэдэнд өөр авсан гэл. Айгүй тэгж ярьдаг сургууль дээр. Сайн боксч юм болох лаг мөнгө олох юм байна. Ерөөсөө тэгж мөнгө олтыг. Тэгээ нэг хэсэг боксing дугуулна явсан. Боксоор мөнгө олсонгүй. Тэгээд ер нь бол цаашаа бас бодоол байгаа юм л да нөгөө хүүхэд байхдаа яаж мөнгө олох вэ? Яаж мөнгө олох вэ гэл. Тэгээ бодож бодож нөгөө бүжгийн тэмцээнүүд айгүй их болдог гэсэн тэр үед. Яг нөгөө одоо ирээдүй одод одод болохын хүслэн хотод болдог тэмцээнд энд яг зохиогддог. Тэгээ нөгөө найзтайгаа ярьжаад хэдүүл ерөөсөө ийшээ бүжгийн тэмцээнд хамтлаг болж байгаа. Тэгээ анхандаа рэп бүжиг бүжиглэдэг болов. Нэг айхтар нэртэй манай хамтлагч. Тэр үед нь хүүхдүүд айгүй хүчтэй өгдөг шин. Эзэн хаат гэдэг нэртэйсэн. Энэ 9 давхрын чардакн дээр тэгээ 220 утсыг хутгаар шалбалж хагаад хөгжмөө зоогоод тог аваад тэгэл ингээ ленттэй цахилгааны ленттэй тэгээ хөгжмөө залгаад чардакн дээр бэлтдэг байсан. Тэгээ нэлээ олон тэмцээнд ер нь тэргүүн байр 2 дугаар байр авсан шүү. Тэгээ нэг хамгийн сүүлд нөгөө бид нар яг хамтлага салахаас өмнө доллар гэдэг нэг рэп бүжгийн тэмцээн болсон. Тэгээ тэр тэмцээнд бид нар за одоо л энэ тэмцээнд бид нар доллар очих нь байна. Хүүхд доллар гэдэг тийм нэгдсэн. Тэгээд тэгээ бид нар тэр доллар гэдэг тэмцээнд ороод нэгт орсон л доо. 22 доллартай олж авал тэгэл. Дүү бит хоёрт яг тэр мөнгөөр ерөөсөө хувцас авч өгч. Маа дүүд ойлгуулж байгаа. За ах чи олсон мөнгө шүү. Бүжгийн тэмцээнийх нь тэргүүн байрны шагналын мөнгө. Тэгээ надад бас хувцас авч өгч. Миний энэ дууланд ингээд янз янзын дууланд яваад идэг одоо энэ хүсэл эрмэлзэл нь бол ерөөсөө л ардаад мөнгөний л мөнгө олчих юмсан гэж яваад байгаа мөртлөө айгүй сайн хичээлээ сураад ирсэн нөгөөдгөө. Нэг мэтгэл айгүй сайн бүжгэлдэг болсон байсан. Нэг мэтгэл рэп бүжгийг сайн бүжгэлдэг болсон. Цэнгэн бүжгийг айгүй сайн бүжгэлдэг болсон. Тэгээ өөрөө ч тэрийг мэдэхгүй л 10 дугаар ангид төгсчлээ. За энэ бол манай Эрдэнэт хотын Номин телевизийн FM 104.5 гэдэг радио байна. За хуучин цагаа дурсаад одоо яг энд ирэхэд бол маш их сайхан байна. Энэ радиод бол бас яг багтаа ингэж ажиллаж бас яг тэр үеийн залуучуудыг ингэж байлдан дагуулжсэн тэр хит дуунуудыг энэ радиогоор явуулж ингэж байжсан үе маань айгүй их санагддаг. Кассет ингэж эргүүлээл кассетнаас дуунуудаа тавьдаг. Диск гэж бараг байхгүй. Тэгэл анхны одоо нэг Айстопын дуунууд Монторыг Дайн Баян гэл тэгээ 8 дахь гарын маяг гэл юм таатгууд айгүй их тэгж явдаг байсан. FM-д залуучууд дурладаг учир нь одоо тэр үеч одоо нөгөө Facebook, Twitter, нөгөө сошиал ертөнц маань байхгүй. Тэгээд телевиз, тэгэл FM гэсэн тийм хоёр юм байсан. Нөгөө MP3 тоглуулагч байхгүй. Дандаа л FM-ийг сонсдог байсан. Эрдэнэтэд нэг тийм реклам айгүй их хотын рекламыг дөрөж албан байгууллагууд айгүй их реклам хийлэгдэг. Яг Эрдэнэтэд тийм хийх хүн байдгүй, хийх газар байдгүй. Тэгээд тэр үед нэг юм кассетнаас кассетэн дуу тавиад пультээр монтажлаад пультийнхээ эффектийг ашиглаад нэг янз янз дуурал. Тэгээ нэг утасны юу шууд холбож яваад утсаар дуурсан болгож энэ төр гэж. Тэгж айгүй их реклам хийж бас албан байгууллагууд реклам хийж хийдэг байсан. Мөнгө олох ажил зүтгээд байсан эцсийн зорилго нь. Тэгээ нөгөө тэрүүгээр тэрнийхээ хэрээр айгүй их юм мэдэж аваад л яваадсан. Өөрөө тэрийг мэддгүй байсан. Тэгээд 10 дугаар анги төгсөөд физикийн хичээлээр конкурс өгсөн. ТИС-ийн радио техникийн инженер анги гэдэг тэр анги руу айгүй их орох тийм эрмэлзэлтэй байсан. Тэг яг тэр үед. Тэгээд тэрэндээ бас орч чадаагүй. Тэгээл ингээд жоохон дуу муутай. Игч маань нөгөө том урлагийн зааланд болдог шүү дээ. Тэгээ ганцаар орцсон. Игч маань гадаа үлээгээл. Тэгээ нөгөө хуваарьнд байхгүй дууссан. Яа тийм блэ гэж бодчихсон чинь манай энэ Эрдэнэтийн технологийн сургуулийн шийдвэгээ багш. Наашир чи хэдэн оноотой авсан физик чинь гэдэг. Тэгээ физикэд энэ энэ гэдэг нөгөө хуваараа үзүүлсэн чинь. За чи би чамд бүртгэе авчи чи орслны шалгалтыг өр манайх. Орслны шалгалт очиж өгсөн. Тэгээд гайгүй тэгээд нэг юм болсон. Намайг нөгөө өнгөт металлургийн ангид сургасан байхгүй. Хийм давамгалж үздэг хийм физик. Тэгээ би чинь нөгөө тэрийгэ таалагдахгүй нэ тэрийгээд автын ангид бараг нэг сар чив чимээг өсвөс. Багш нанд нь чимдэгдээгүй нөгөө юугаа солиочгүй. Хуваарайч солиогүй. Тушаалж гаргаагүй тэгээд. Тэгээ сарын дараа шалгалт тогтоход нөгөө баригдаж байгаа юм л та. Гантлах гэж юм бэ гэд. Чи чи металлургийн анги өгч яагаар авч явж тийш орж. Тэгж эргээд металлургийн ангид орчихсон. Аа манай аавын дүүтэн Бацаахан гэд багш мэрэгчлээ. Тэгээ би тэр ах энэ ах ихч хоёртоо нилээх маргасан л та. Би жолооч болно. Би нэг мөрөөдөл бол жолооч байсан. Би ядаж автын мэрэгчлээ болоод би автын инженер болмоор. Тэгээ би тэр аавынхаа ажиллаж исэн газар нь ажиллая. Тэр нь одоо ороход маш зөв шийдвэр байсан баг. Яг энэ металлургаар дангисан. Тэгээ 2005 онд технологийн сургуулийг өнгөт металлургийн инженерээр тэр чинь Монголын анхны төгсөлт. Тэгээ анхны төгсөлтөө бид нар 3 хүн төгссөн. Төгсөөл ерөөсөө удаагүй үйлдвэрт орсон. Эхний өдөр ерөөсөө ажлын хувцас өмсөөл тэгэл ингээд каск өмсөөл яг тэр нөгөө лабораторид очиж шүү дээ. Тэгэхэд бол хүн ингээд нэг юм жингүүдлийн байдалтай л байх юм байна. Маш олон юм байгаа байхгүй. Тэр том завуудын бүх одоо нарийн шинжилгээнүүдийг хийдэг лаборатори. Тэгээ тэр лаборатори чи ороод ингээд за энэ тэгдэг, энэ нэгдэг шүү, энэ нэгдэг шүү, энэ ингэдэг. За чи тэнд ажиллаж байгаа, дараа нь энд ажиллангуут нөгөө хүнкээс гэс хараад яваал юусэн ямар ч тогтоох тийм боломжгүй. Тэгээ шоконд л орж байгаа юм л анх тийм том лабораторид ороод ирэхэр. Тэр олон дамжлагалд хүнд өөрт нь амар сүр өгж байгаа байхгүй. Энэ ийм шүү. Чи тэгэхээр ийм том үйлдвэрт орж ийн маш хариуцлагатай байх ёстой чи. Яг ингээд Өөрөө амьдрах ёстой юм байна гэж яг тийм бодол орж ирсэн үе бол ерөөсөл анх ажилд ороод яг тийм бодол. Нөгөө оюутан насны хийсвэр үеэс гарч ирэл ажилд ороод яг тэр үеэс л тэгэл бодож эхэлж байна. Амьдралыг одоо л авч явахгүй болохгүй. Одоо л ерөөсөө юм хийхгүй болохгүй гэл. Ер нь бол одоо Полны ах уу? 3 дээр сая 2 дээр нь хэд гарсан? Гайгүйсэн. 9 5-та. Сая 1 дээр Берфлав гарсан юм уу? 3 дээр гарсан юм уу? Одоо юу юу байгаа зутах нь 10 консос 10 консос. Одоо Эрдэнэ төлдөрт 3 жил ажилласан. Их сургууль төгссөн. Ажилчин. Эсвэл мастер, дээдл мастер байж болно. Анх шатны удирдагч гэсэн үг л дээ. Энэ хүмүүсээс шалгалт аваад Оросын холбооны улсын Свердловск, одоогийн бол Екатеринбург гэдэг бат. Уралын хуучнаар Уралын политехникийн сургууль гэж байна. Одоо бол УРФУ гэдэг. УПИ руу ингээ явуулна гэсэн тийм зар тавьчихсан байсан. Тэгээ энэ шалгалтыг өгөө. Шалгалт өгөхийн тулд заавал нэг сар орос хэлний курс сууна. Орос хэлний курс нь үнэгүй. Тэгээ бүгд суучих. Яг манай сургууль руу бол 6 залуу явсан. Зөвхөн металлургаар. Хойшоо сургуульд явахаас өмнө суусан их нартайгаа. Анх их нартай танилцаал тэгэл хадматтайгаа анх танилцсан. Тэгэд манай хадмат бас энэ тийм өмчүү хөхт байна. Энэ одоо ийм бүтүүнч юм байна. Тийм ерөөсөө тэгж хүлээж авах. Яг нөгөө энэ гандлаг гэдэг нөхөр бол ер нь ийм хөхт байна. Анх ороход л нэг л тийм гоё нэг гоё уютны явдаг штэ. Яг тийм айл тэгэл ороод яг тийм орос айлд ороод ирсэн юм санагдчихсан. Хадмынд ороход тэсвэлдээ байн бай орморч санагдал тэгэл. Тэгэл өөрх юм эхнэрээ байрч юу ч тэгэл мөнгө ч байхгүй ирэмсүүлдэг тэгэл явсан тааш. Тэгээ эргэж ирээд шууд юунд ажилдаа ороод ган айлгч хийсэн. Тэгээ хэвчин болоод нилээ хэсэг явсан. Хэвний хэв хийгээл нүдэл ерөөсөө цоожлол хоёр гар бол суг шиг л болцсон байсан үл дээ. Яг нэг залуу амар явсан тэр үед. Тэгээд жоохон бие өвдсөн. Нэгдүгürt. Тэгээд тэр бие өвдсөнийг бол тоохгүйгээр бас нилээ сайн ажилласан. Тэгээ чанар шалгахчийн нэг оронтой гарлаа. Чанар шалгахч болох уу гэдэг нэг санал ирсэн байна. Тэгээд тэгээ үзээд алдаг чанар шалгахч бол. Тэгээ эргээд чанар хяналтын хэлцтэй техник хяналтын албад нь чанар шалгахчор гэж очоод. Яг нөгөө хев хийгээд исэн нөгөө өөрөө хев хийгээл чанар шалгахч нарт хэвээ шалгуулдаг байсан. Өөрөө эргээд шалгахч нь болчих. Нэг хүний амьдрал гэж сонь эргэлдээл яваад байгаа юм л та. Тэгээд тэгээ чанар шалгахчаар нэлээд удаа ажилласан гэж. Цэхэр шалгалтаар явчихад. Хурлын юм бэлдүүлээд байж байгаа. Энэ нэг цутгалтаас гайгүй гараад байна уу? Эсвэл бөөнөр ингэж гараад байна уу? Энэ одоо өнөөдөр гарч ирсэн юм. Өнөөдөр гарч ирсэн. Өнөөдөр гарч ирсэн. Арай гайгүй. За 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 ойлголоо. Энэний асуудлыг ярина. Шуурхаа дээр шийдэх асуудал зөндөө байна. Одоо маркетинг буудлыг удахгүй ирж байгаа юм. Баг багаар амьдралыг ингээл ерөөсөө баг багаар л ингээл нэг ийм шат гэд биш. Нэг шатаар нэг шатан дээр хоёр үлэг шиг л яваад байсан. Тийм л. Амьдрал бол яг цалингаар хэмжигдэхгүй юм байна гэдэг бол одоо тэгэл анхны хүү маань гараал, том хүү маань гараал. Тэгэл яг мэдэрсэн. За ерөөсөө цалин бол яг юм байна. Яг хүрэхгүй байна. Цалингаас гадна орлоготой болох хэрэгтэй юм байна. Яаж хийж яагаад. Ингээ нэг хороолын тэргүүр явж байхад нэг юм 100 мун ингээ зунгаалах га явдаг л т манай найзууд тийш юм. Явж байхад нэг юм дэлгүүр байгаа л гэсэн. Тойлоо дэлгүүр сонирхыг зар үзээ үзсэн чинь баахан дэлгүүр хөдлөө уццсан чинь яг нөгөө хашаа биш үү. Тэгэхэд ерөөсөө надад бол юу ч байхгүй шүү дээ. Мөнгө бол 0 төгрөг. Цалингийн бүтэн зээлтэй. Тэгээд маш явцсан. Тэгэл ерөөсөө хоёлоо за хоёлоо юу вэ? Аав ээжийг гоё. Энэ хоёрынхаа байрыг тавь, өөрснийхэн байрыг банкнд тавь. Тэгээд хоёлоо энэ дэлгүүрийг 100% лизинг авъя. Тэгээ банктай орж уулзсан. Тэгээ банктай уулзсан чинь банк яг тэр 100% лизинг байсан. Байж таарсан. Манай хатам аав ээж өөрөөс тэн дээр бас маш том бууртай, айгүй том тус хүргэсэн л дээ. За амьдралд ийм. Гэтэ их зөвсөн л дээ. За амьдралд алдаж ундаг юм байдаг шүү. Агаарын тоо бодвоо тоо хоёр гэл. Тэгэл маш их бодож байгаа л тэгэл болсон тэгэл. Тэгэл эхнэр маань ирүү очин хаяа тэндэ байдаг тэгэл. Тэгж л ажиллуулчихсан л дээ. Тэгээ би чи өглөө ажилд явчихл орой буугаал очивол төлөө нүрсэн зүгэлэн ингээл ус мусаа авал ингээл. Тэгэл эргэл дэлгүүрийн ажил гэдэг чинь бас л ер нь чанга ажил байт юм л. За сайн уу. За. Хэр вэ? Гайг байна уу? За энэ бас 38 ширхтээ памперс. Тэгээ нөө чипкопи энэ төр авчирчлаа. Бууз, хя махан төрлийн бүтээгдэхүүн. Тэгээд бас нэг хэдэн жоох ундаа. За. Тий. Тэгвэл аа 9 9-д ороод эгээтэний од юу авчих. Бараанууд авчих. За. Чи юу ачих? Хоёр дүүг авчих. Цэцэрлэгээс нь. За тэгээ аах нь явлаа. Эгээдийн цуг шиг явчихад юу ячтэр. Бараануудаа авах тэр заяа. За тэг. За баярт. Монголд бол хийх боломжгүй. 4 сарын 15-нд Солонгос улс руу хагалгаа хийлгэх болсон. Тэгээ ингээ миний бяцхан одоо хандгийн гараа туснуу гэсэн юм. Хүсэлт байна. За тэгээ манай төрийн бас байгууллага саяхан үүсгэн байгууллагад сар чулааг байхад бид нэг бидний залуучуудад хангаж одоо энэ хүүхдэд туслаач гэсэн нэг тийм тусламж хүссэн байна. Тэгэхээр одоо хэдүүлээ энэ дээр хандвийн аян цаг нь бол маш тавчгүй шүү дээ. Заавал яг тэд ид гэж яг чадлаараа л тэгээд цуглуулаад яасан. Боломжоор цуглах хэрэгтэй. Боломжоор хугацааны бодол тийм ээ. Лабораториуд ороо. Бензинхэн хайлахын өөрийнхөө сменийн хүмүүсээр орё. Тэгээ болж мэдэх оброк одоо энэ юу гэх юм сменийнхаа хүмүүсээр ямар ч байсан явуулъя. Тийм олон нийтийн үйлчлэгээний төвүүдээр явъя гэсэн бодолтой байна. Анх төрийн бас байгууллага байгуулад найз нартайгаа байгуулад содхүү гэдэг энэ нэг 2 настай хүүхдээ зүрхний ховдол судасны нарийсэлтэй тийм хүүхд байсан. Солонгос руу эмчилгээнд явах гээд тэгээ өнөө маргааш шүү. Заавал яаралтай хэрэгцсэн тийм хүн шсэн. Тэгээд их жоох нэг нийгэм түвшин доогуур хэцүү амьдралтай л байсан л та. Бөөнөрөө нэг Монгол гэрт амьдардаг. Тэгээд очиж уулзаад ингэсэн чинь биднэрт одоо ийшээ ирж очих сар юу л хэрэгтэй. Замын зардал хэрэгтэй. Бусд нь бол болцсон. Ерөөсөө л Эрдэнэ хотод үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж бүгд нь л бүх газар л дарсан. Нөгөө танилцуулга дарахтаа үзүүлээл. За ийм хүүхд байна. Энд хэдүүлээ нэг 1000 мянгаахгүй 500 500 удахгүй. Та нар ингээ мөнгө хайрлаач гэсэн. Тэгэл хүмүүс ерөөсөө олон хүний хүч чинь их гоё юм байлаа л дээ. Тэгээд нөгөө хүүхдэд авчиад өгсөн. Бөөн баярлалаа. Аргагүй л дээ. Бид нар ч гэсэн өөр айгүй омсгож байгаа юм чи. Анх юм ичлээ гэл. Тэгэл тэрний дараагаас энэ нөгөө хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн найдвар төв хүүхдүүдэд 6 сарын нэгэн болтол бэлэг өгдөг. Баян. Тэгээ инэрл төвийн хүүхдүүдэд бас бэлэг 6 сарын нэгэнд авч өгдөг. Нэг хүүхдэд нэг хүүхдэд бэлэг 30,000 төгрөг тий. Тэгэд одоо нэг шлэр хэдэн төгрөг вэ? 16,000 төгрөг шүү дээ. Аа цалингаасаа тэгэл нэг 10 10 цаас 20 20 цаас гаргаал авах чинь бид нар чинь 20,000-аар чинь бид нар чинь 5 бэлэг авчих шүү дээ. 5 бэлэг авчихна. Тэг чинь 20 хүн гэдэг чинь маш олон бэлэг авна гэсэн үг. Хүний амьдрал одоо дан ганц ажил төрөл биш. Хүний хобби, сонирхол тэрэндээ бас хөтлөгдөөд ингээд чөлөө цагаараа ийм хийдэг. Ер нь бол их маш дуртай. Нөгөө FM байсан үеэсээ л хэлсэн юу л да сонирхол ингээл багын сонирхол бас л явж л. За болсоо. Гараад ир гараад ир. Сонсъё. Энийг хийх юм бол бас тэдэн төгрөг олох юм байна гэсэн нэг тийм бодолтой л анх ингээд сураал явуулсан. Тэгэл эргээл тарсан чинь ийм сурцсан байсан. Эрдэнэ дотод ер нь биелүүлчих л та. Студийг ажилуулснаар бол ер нь бол миний хувьд бол ядаргаа ерөөсөө айгуу гоё ингээд тайлагдчихдаг шүү дээ. Болчихжээ. За баярлалаа. Энэ амьдралд яг хазаахгүй, хазаахыг хүсэхгүй байгаа шум гэж бол байна. Маш том сум. Одоо л яг нэг ар гэрийн л асуудал. Нэгт. Одоо залуучдын нэлийн том асуудал болж байна. Ар гэр нөгөө салд сарних. Тэ. Эр нөхөр нь хазаадаг, юм нөхөр нь юм нь хазаадаг ингээл. Гэр бүлээ өнцөржүүлэхгүй байх. Амьдралыг нураахгүй байх. Ерөөсөө л тэр асуудал. Яг одоо мөнгө чухал биш юм байна. Нэгдүгээрт амьдрал ар гэр минь юм байна. Хоёрдугаарт ажил маань юм байна. Гуравдугаарт одоо эрүүл мэнд гэл үр хөвгт гэл ингээл олон зүйл байгаа шүү дээ. Яг тэр нөгөө мөнгө юм байна гэдсэн явж исэн зүйл маань эргээ шууд нөгөө тийш харцсан. Тэгэл ерөөсөө ажилд ороод эхнэр хөвгт аваад амьдрал ингээл яваад ирэхээр шууд гэж солигдсон. Шууд хамгийн эхлээд маань амьдрал минь болол эхнэр хөвгт гэр орон ар гэр маань. За миний амьдрал бол дөнгөж одоо эхэлж байгаа л залуу хүний л амьдрал. Гэхдээ өөрийнхөө амьдралын суурийг бол нэлээд одоо сайн тавьсан л гэж боддог.